Дарнот Монголын тал ус сургамал хосолсон малын сайхан бэлчээр зээрэгөрөөс суурилсан амгалан танигэр нутага. Монгол орны дорнод хязгаар үргэлж жинг хамгаалан байгаагүй. Манай орны эрх чөлөө тусгаар тогтмолд халдаж ирсэн Японы милитаристуудыг халахын голд бодцохох их үйл хэрэгтэй гарамгай гавьяа байгуулж алтан амиан алдсан зөвлөлт Монголын дайчин хөвгүүдийн мөнхийн дурсгалд зориулсан гэрэлт хөшөөнүүд. 1939 оныг дэлхийн түүх мартахчгүй, давтахчгүй. Халахын голд Японы арим ялагдаж наран тугн сөгдсөн. Дарнот Монголын хамгийн том нуур Буяр. Бонсон бөмбөгний дэлбэрэлтэн шаргалсан энэ нутгийг хөдөлмөрөөр цэцэглүүлж тарай тарихаар хүмүүс домог түүхэд халахын голд ирлээ. Халахын голын сав нутагт тарьсан болгон ургах үржил шимт хар шорон хөрстэй. Энэ сайхан хөрсөнд хүмүүс анхны модон тарьж үр жимсэн суулгажээ. Хүмүүс ажиллахын тулд ялаа шумуултай тэмцэх хэрэгтэй байлаа. Жил өнгөрөхөд тарьсан болгоном цэцэглэж үр тарай олос тосны ургамал одон сортын буудай, халуун ногоо, тарвас, алим, наран цэцэг, үхрийнүүд, бөөрөлзгөн, агч буйс сум ургажээ. Жилүүд өнгөрөхөд эрдэм шинжилгээний энэ станц нь 63 нэр төрлийн 1000 гаруй сорт тарьж судлах чадaltaй болон өргөжжээ. Ингэж манай залуу эрдэмтдийн бүтээлч хөдөлмөрийн үр дүнд дайн тулааны шархар илж тэр нутаг алим жимс алтан тарайгаар бүрхэгдэжээ. Малсхад гойд тохиромжтой халах голын сав нутагт Монгол өхрийн дотроос хамгийн шилдэг нь болох улаан өхрийг үржүүлж байна. Халах голын өхөр нь амьдын жингээр Монгол өхрийн дундаж жингээс 60-аас 70 кг илүү юм. Улсын үржлийн фермийн өхөрчин бүгд наримдах Монголоор дүүлсэн хөдөлмөрийн баатар алтан гэрэл мэрэгжил дээр өсөж байгаа залуу зоотехникч дугаржив нарын хамтын хөдөлмөрийн үрээр сүргэн жилээр тарган урдаг уламжлалтай. Дарнотын нутгийн шилдэг омгийн малаа зэврээр нүсгэхийн зэрэгцээ малынхан үлдэр ухсааг байнга дээшлүүлсээр байна. Дарнотын хужигчүүгээр баялаг талын нуур, таан, хүмүүлэлбэгтэй нуг хөндөй, өвс сургамал жигдэрсэн уудам их талууд нь таван хөшөөмөл жигдэх нүсгэх боломжтой. Дарнотын 2 дахь том гол Дөлгөн хэрлэнгийн хөвөн дээр манай улсын эдийн засаг үйлдвэр соёлын 3 дахь төв Жавилсан хот шин үйлдвэрүүдээр өргөжин тэлсэр байдаг юм.
Шинэ үйлдвэрүүдийн зүрх нь болсон жилдээ хэдэн 10,000 кВт цагийн энерги гаргах хүчин чадалтай цахилгаан станц өдөр шөнөгүй ажиллаж байна. 60 жилийн өмнө аавынхаа заавараар хонь хариулж явсан энэ залуучууд их сургууль төгсөөд цахилгааны инженер болон ийм том үйлдвэрийг гардан ажилуулж байна. Дулааны цахилгаан станцын талхуулсан нүүрсийг хямдараач, ойроорооч хамгийн ашигтай адуун чулууны нүүрсний ил урхайгаас авдаг юм. Олон жилийн баялаг нөөцтэй энэ урхайн ажиллагаа бүрэн механикчжээ. Нүүрс машинаар станцын зүг, тарай вагоноор үйлдвэрийн зүг хөвөрнө. Дорнот аймагт Малажихуй үр тариа хослон хөгжүүлдэг 3 том сангийн аж ахуй бий. Энэ бол Хэрлэнгийн сангийн аж ахуйн механикчсан өдрөм. Чавилсан хотыг зөвлөлт холбоотуулсан жидмөчтэй холбосон өргөн төмөр зам ажилладаг. Тарай Чавилсан хотын гурилын үйлдвэрээр ормогдсон хэд хэдэн нэр төрлийн бүтээгдэхүүн болж өргөн хэрэгцээнд гарна. Тус үйлдвэр нь жилдээ 4500 тонн 1-2 дугаар урил, 1000 гаруй тонн хэвэг үйлдвэрлэж, дотоод тээвэр нь салхины аргаар хийгддэг юм. Ноосуга хижүүр механикчсан энэ үйлдвэр нь жилдээ 2500 гаруй тонн ноос боловсруулж, үүнээс 2000 тонн уртын ноосонд халуун угаалгах хийх хүчин чадалтай юм. Үйлдвэрийн ажилчдын 70 шахам хувийг эзлэх залуу ажилчид зөвлөлтийн мэргэжилтэн нөхдөөсөө банк суралцахын зэрэгцээгээр үйлдвэрийнхээ хүчин чадлыг бүрэн ашиглаж, анхны жилийнхэн төлөвлөгөөг амжилттай биелүүлж байна. Бүгд наримдах Болгар ард улсын тусалцаатайгаар баригдсан мах комбинат нь хоногтоо 90 тонн мах, чанар сайтай төрөл бүрийн хяам үйлдвэрлэхээс гадна техникийн тос ашиглаж хоногт 440 кг аж ахуйн савн үйлдвэрлэж хөдөлмөрчдийн хэрэгцээнд гаргадаг. Малаас гарах бүхэл түүхийдийг боловсруулахаас гадна эвэр турай гарч гоёл чимэглэл бэлэг дурсгал энэ зүйл үйлдвэрлэж байна. Хариуцлагын зөвлөгөөнийг мэргэжилтэн нөхөдтэй хамтран хийж, үйлдвэрийнхээ хүчин чадлыг бүрэн ашиглах болон үйлдвэрлэлийг шинжлэх ухааны үндэстэй зохион байгуулж, удирдах талаар зөвлөм ярилцлага нь үр дүнгээ өгч байна. Манай улсын барилгын үйлдвэрийн том салбарын нэг Дорно дахь барилга материалын үйлдвэрийн комбинат, цонхны шигнээс бусад барилгын бүх материал үйлдвэрлэдэг 10 шахам цэгтэй юм. Дорнотын районыг үйлдвэржүүлэх гол бааз болсон тус комбинатад техник мэргэжлийн сургууль, гадаад дотоодын барилгын тусгай мэргэжлийн сургууль төгссөн залуучууд олон арваараа ажиллаж байна. Орчин үеийн эмнэлгийн төхөөрөмжөөр бүрэн тоногдсон Дорнот аймгийн нэгдсэн эмнэлэг. Дөрвөн жилийн өмнө их эмч битгий хэл багамжиж цөөхөн байсан энэ нутагт өнөөдөр бараг бүх сум их эмчийн салбартай болж төрөл бүрийн нарийн мэргэжлийн их эмчээр хангагдсан байна.
Эмэмлэгийг зөвлөл толгойд улс ардын хувьсгалын 50 жилийн ойд олдуулан бэлэг болгосон юм. Дахиад л шинэ үйлдвэр нээгдэж нэмэгдсээр байна. Шинэ үйлдвэрүүдийг дагаж оршин суугчид нь олширсаар байгааг харгалзан Чойвилсан хотод хүнсний комбинат нээж ашиглалтанд орууллаа. Шинэ комбинатын тооцоонд хотын хамгийн залуу иргэдийн хэрэгцээ хүртэл бүрэн хамрагджээ. Тэдний хүснээ бүтээх ирээдүйн замд дарддаг юм. Тэд хичээлийн 45 минутанд шинэ жил ухаан техникийн шин мэдлэг авч эдгээр оюуна минут секунд тулганд шинэ хөгжлийн хураар тэжээж байна. Хичээл дээр кино үзэх нь байдаг. Кино театрыг үйсэн цаг саяхан. Энэ хүүхдүүдийн өмнө мэрэгжилээ зөв сонгох явдал эрхэм зэрлэг болж байна. Юунд авьяастай, юу хийж чадхал эрт мэдхэн чухал юм. Эдэд сүм дархан болохгүй ч авьяас хэвэл ононгийн дарахчул шиг эхийг бүтээж болно. Онон Дорнод аймгийн 3 дахь том гол Оён баялагч Дорнодын дарахчулж энд бий. Талын бүсийн аймагуудыг тэргээр хангадаг партизан Содон Даржагийн нэрмжит ирээний тэрэгний үйлдвэрийн мод бэлтгэл их юм. Энэ их байд олон жилийн турш сонсогдож байсан хангинуур сүхний дууг мотор төхрөө уулын тракторын чимээ дарах болжээ. Партизаны нэрмжит үйлдвэрээс Дорнодын Ууган Баатар төрсөн. Бүгд наримдах Монгол Ард улсын хөдөлмөрийн Баатар Бата тэрэг үйлдвэрлэх ижвэрэн цахилгаан төхөөрөмжийг санаачлан хийсэн хүн.
Одоодоос үйлдвэр тэрэг хийхээс гадна нэг загварын огсромол модон байшин үйлдвэрлэж хөдөөж хүн нэгдэл суур бригадуудын төвлөрөхөд их үүрэг гүйцэтгэж байна. Дорнот аймгийн 13 сум нэгдлийн нэг цагаан овоо сумын галууд нэгдлийн төв. Хөдөөж хүн хүчээр ажлыг механикжуулах, цахилгаанжуулах сорилт хэрэгжиж, өдөрт хэрэгсэн хонио толгойн тоогоор биш, суурьаар тоолдог болж байна. Монгол Ардын хувьсгалт намын бодлого шийдвэрийг малчтын дунд уйдгүй сурталчилж, хөдөөж өгөхөд хөдөлмөрийн зохион байгуулалтыг дистралалтайгаар нэвтрүүлэх ажил гарамгай амжилт гаргасан намын үрийн дарга бүгд наримдах Монгол Ард улсын хөдөлмөрийн баатар Цэрэн доржин явсан газар болгон ажил өрнөж байдаг юм. Цэрэн доржигоо хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэхийн нэг гол нөхцөл ногдсон ажлыг цагт нь хийж амралтын үед нь соёл урлагаар үйлчлэх явдлаа гэж үздэг. Жаррате хангамаррында жолло минна шаммеда дугате ханганадында яхрдуга шаммеда эдусе жородо эдусе хеврда эдусе жородо эдусе хеврда Буряд сурын караванд мэрэгний шалгагч зугаатай сумынхан клубт аймгийн театрын тоглолт үзэгч айтайхан. Дорнотын буряд үзэмчин бараг халх олон эстангууд дуулуул дуугаа нэгтгэж доктор бол хүчээр нэгтгэж домог түүхэд дорнотын талда социализм байгуулахыг хүлээстэй сайхан амжилт олж шинэ 5 жилийн төлөвлөгөө амжилттай биелүүлэх зориг төгөлдөр ажиллаж байна.